Jenny, you had some presentation about art and science. Maybe you can answer this question in your presentation. Okay, disclaimer, this is very, it's very experimental. So Alexei and Sasha asked me yesterday if I could share a few thoughts about art and science. And Sasha was actually saying that he was more interested in talking about the methods of research in the arts and sciences. So actually anthropology is in quite an interesting place now that I think at least in the UK anthropology is kind of in between the arts and sciences within the structure of the university. And anthropologists today don't necessarily think of themselves as doing the most categorically scientific work. And the presentation is kind of a brief summary of a few key things that happened in the development of anthropology that got the discipline to a place today where plenty of collaboration with artists have been happening in recent years. Тэгэхээр би одоо яг нийгмийн антропологи гэсэн байгаа. Тэгвэл Алексей Саша хоёрын урилгаар би ингээд ирээд өөрийнхөө бодлыг хуваалцах гэж байгаа байна. Яг урлаг одоо шинжлэх ухааны хэрхэн холбогдож байгаа талаар. За антропологи гэдэг нь өөрөө бас аюул сонирхолтой салбар байгаа. Энэ нь бас яг урлагч биш шинжлэх ухаанч яг нэг голтон байдаг гэх юм да. Тэг би өнөөдөр болохоор илүү одоо бид нар судалгааны аргуудын талаар ярилцах зорилготой байна. So The Newer is one of the most famous books from British anthropology from the early 20th century. And at that time it was kind of thought of as the beginning of anthropology. And anthropology was very much practiced as a science. So anthropologists wanted to study societies and come up with very objective findings about how many people are there in the village, how often do people get married, why do they get married, when, why do they have children. So you can see part of the book here. These are some captures from the book. So with some of the stuff in the book, it's a very natural scientific method of we collect data from the senses or with the help of ecologists and geologists. What is happening, we put that into a table and we come up with some trends. Энэ одоо New Year гэдэг одоо энэ ном болохоор ерөөхдөө антропологи одоо антропологи гэдэг шинжлэх ухааны эндээс ихэлсэн гэж баг хэлж болохоор тийм маш чухал ном байгаа. Энэ 20-р зууны их үед гарсан ном байна. Тэрнээс өмнө болохоор антропологи гэдэг маань өөрөө цэвэр шинжлэх ухааны нэгэн салбар гэж явжсэн бол энэ ном одоо яг юу нээсэн бэ гэхээр жишээ нь одоо нэгэн тосгонд одоо хэдэн хүн амьдардаг хэдэн хүүхэдтэй хэдэн наснда гэрэлтлийн ч юм те илүү тийм одоо нийгмийн асуудлуудыг хөндөд хэлсэн. Тэгээд энэ нь болохоор номнуудын одоо зарим одоо хуудсуудыг ингэж харуулж байна. Тэгээд энд одоо яг ямар аргаар бас ингэж тооцоолт хийснийг бас харуулж байна. But even then, there were a lot of So back then, anthropology really tried to be a very comprehensive study of a society. So even then, art and artistic artifacts were taken quite seriously as objects and things that we can study to understand a community and society better. So I think on the left-hand side, that's Evan Pritchard, the author, his own illustration of some kind of object for storing cheese in his study about the interest in cattle. And in the middle, I thought that was an interesting kind of set of an illustration because it's actually quite close to photography in a sense that it is both documentary and abstract. Яг энэ үед антропологи гэж өөрөө бас яг тийм аюу амаргүй шинжлэх ухаан байсныг харж болж байна. Жишээ нь одоо энэ 100 гаруй талд энэ зурган дээр болохоор нэг тийм бяцлаг хадгалдаг нэг тийм одоо
ууд ч юм уу нэг юм дүрсэлсэн байхгүй. Тэгээ нэг зур одоо номын зохиолч нь өөрөө ингэ зурсан байгаа. Энэ голын юм дээр болохоор одоо нэг малын төвхөр ингэ дүрсэлсэн юм шиг. Тэгээ энэ бас ингэ нэг гэрэг зурагтай төстэй юм шиг бас нэг тийм абстракт тэрнээ ингэ нэг баримтжуулсан юм шиг нэг энийг одоо тэгэхээр зохиолч нь өөрөө бүтээсэн юм. Тэрийг ингэ харуулж байна. Oh, I forgot to mention, he was studying the newer people who lived in what is South Sudan today. Юу судлах вэ гэхээр одоо нэг тийм өмнөд Суданы нэг тийм овог аймагуд амьдардаг хүмүүсийг судалж ирсэн овог аймгийн хүмүүс. So the goal with Evan Pritchard and the early anthropologists, it was still very much to come up with very precise findings and conclusions about a society. And then it's quite a jump in history. But Bruno Latour is interesting in that he specifically studies scientists within a laboratory. So he spent quite some time in a lab that I think Steve Woolgar was co-running. And he was there every day, and he wrote about how scientific facts were constructed, not in the sense that it's not real, but in the sense that it's a lot of work done by the laboratory scientists in the papers they write, in the experiments they do, and the different kinds of instruments they use within the lab. So what Latour was trying to say in his earlier work was that science and society, or the natural sciences and the social sciences, could be thought of in a similar way, in that we pick up different things that are constructed in a variety of ways, whether through natural resources, the kind of natural substances we find in the world, or through human and social artifacts. Okay. Yeah, I know this one. That feels Шинжлэх ухааны хүмүүс учраас маш тийм үзээс нэрч би жоо нөгөө явж байгаа хоёр хүн энэ бас Шинжлэх ухааны антропологийн салбарын маш хоёр бас гэж хондог хоёр нэрнээр энэ хоёр хоёрыг тийм юу хийсэн нь одоо судалгаа тийм эксперимент гэдэг тийм туршилт хийсэн байна. Тэндээр болохоор одоо баг Шинжлэх ухаанч нар дээр туршилт хийсэн гэсэн үг тийм. Эдгээр одоо ингэ яг яаж одоо судалгаануудаа хийж байгаа юм, ямар их одоо бүтээлүүд гаргаж ийн гэдэг би зөвлөсөн. Яаж шинжлэх ухааны баримтуудыг гаргаж ирж тэр нүдээ яаж ажиллах вэ гэдгийг нь нөгөө антропологийн үднээс нь гаргаж ирсэн. Yeah, I just asked Anarmаа to just to help me with it. Yeah, and in his later work, actually Latour just passed away last year, but in his later work he wrote a lot about climate change and the environment. And his work was taken up by a lot of artists actually as inspiration to think more about human, animal and natural environmental connections. Тэгээд бүх зүйлүүд өнгөрсөн жил одоо ингэ асууж тийм ээ. Тэгээд ерөнхийдөө энэ ном одоо энэ хүний бүтээлүүд яг одооны орчин үеийн одоо уран бүтээлчнэрийн маш их тийм inspiration одоо тийм сэтгэл авах одоо тийм одоо их үсэр болж чадсан байна. Эндээс одоо яг байгаль орчин одоо Монголын амтэн уус уран ямар хоорондоо холбоотой вэ гэдгийг одоо тийм тайлбарсан бүтээл гэсэн байна. And actually in relation to the discussion we had yesterday, it was very interesting in that Latour's argument about the construction of scientific facts. Politically, he also published a few things about how we humans are kind of failing to talk to each other, because even when we talk about facts, how we understand the facts is so much influenced by what we already believe and what kind of value systems we have. So in writing that book and the other articles he published, he was kind of making an argument that in addition to arguing about what kinds of facts are true, we should also try to understand what sorts of values and belief systems that are influencing our interpretation of the facts, and how we might be able to try to speak to other people who hold very different beliefs if we understand that each of us kind of live in that sort of constructed world. Тэгэхээр одоо чигээр айгуу сонирхолтой яриа хөндөсөн яг нээлттэй. Тэгээд энэ дээрс би ингээд энэ одоо зохиолч бас нэг төвшүүлсэн санаа байдаг. Тэр нь болохоор одоо бид нар бүгд ингээ өөр өөр үзэх
бодолтой үзэл бодолтой. Тэгээд тэр одоо үзэл бодлыг үүсгэх бас ингээд бидэрт ингээд янз бүрийн одоо их сурвалжууд мэдээлэлүүд өгсөн байгаа. Тэгсээр бид ингээд бүгдээр нийгэмд амьдарч байгаа бүгдээр ингээд өөр өөр бодолтой байж байгаа гэдэг тэр талаараа ярьж байна. Би дутуу ярьж байгаа надад зааж байна. Ганц өшөө бас сонирхолтой нэг санаа нь болохоор бид нар ингээд ямар нэг мэдээллийг ингэж гаргаж ирж тавьж хэллээ. Тэр мэдээллийг бол хүн болгон өөр ойлгоно. Яагаад өөр ойлгож байна гэвэл тэр хүмүүс ингээд өөр гэсэн үндсэн соёл, нийгэм гэдэг ч юм уу тэр харилцааны үндсэн бүтээгдэхүүнүүд байгаа учраас тэр мэдээллийг яг адилхан фактыг өөр өнцгөөс ингэж харна. Тэгэхээр бид нар хэдийгээр ингэж буцаагаад шинжилгээний фактыг бид нар ингэж гаргаж ирж тавьж хүмүүст ингэж үзүүлж байгаа ч гэсэн бид нар ямар соёлтой, ямар соёлын нөлөөнд ямар одоо нийгмийн одоо нийгэмшилтэй хүмүүстэй харилцаж байна уу гэдэг бол үргэлж бодох хэрэгтэй байна гэдэг тийм аргументыг гişүүлсэн. Can we go to the next slide? And the next slide. Next. Yes. Okay, so this is one of the it's a recent collaborative project between anthropologists and artists that next slide. It's published by Stanford University Press Online, and one of the anthropologists, Anna King, she's now become a very major figure in the field, but her work is very much influenced by Latour's thinking. And one of her most famous books is on how can we think about ourselves and how do we attend to mushrooms in the world and what can we learn about mushrooms and the way they grow amid a very hostile environment. Just like individuals might try to live in a capitalist system that kind of constantly encroaches on their living space. Энэ болохоор санаад өмнөх слайд дээрээс нэг зураг байсан. Тэр болохоор одоо хамгийн сүүлд гарсан соёлын антрополог ба уран бүтээлчдийн ингээд дундын бүтээл нь хамтарсан бүтээл. За энэний одоо зохиолч нь болохоор Stanford Их Сургуулийн what was also his name? Анармаа гэдэг хүний одоо бүтээл байна. Тэгээд энэ одоо бүтээл болохоор мөнгнүүдийн хөгжлийн тухай өгүүлсэн байдаг. Тэр нь юудад төстэй вэ гэхээр яг одоо бидний ингээд капитализм нийгэмд бас ингээд амьдарч байгаа. Бидний орон зайтай бас ингээд төстэй чинь тийм мөнгөний нийгмийн тухай өгүүлсэн байна. Can we go to the link? Сарын нэг юм хэрэглэлчээд чиний гарч ирсэн. Click enter. Click enter. And you can hover around and click on anything. Is it showing? Okay. You can hover around and see if any text pops up. I can click. Yeah, so I just wanted to show this because it's quite an innovative publication, not just because it's digital, but because I think it's one of the first really well-executed collaboration between artists and anthropologists that present information in quite a new way. Because even today, most publications in anthropology happen exclusively through text, and most people just wouldn't be bothered to read through that much text. And for me, it's quite inspiring when academics work with artists and perhaps digital designers as well to make knowledge and information presentable in a very interactive and creative way. Яг энэ одоо харуулахаар болсон бэ гэхээр энэ одоо маш одоо амжилттай антропологч тэгээд урлагийн хүмүүс уран бүтээлчдийн хамтын ажлыг одоо ингэ харуулж байна. Яг л өмнө одоо дандаа ингэ тийм судалгааны ажлууд төр зөвхөн одоо тийм текстүүд их явж идэг. Тэрийг одоо хүн болгон тэгээд бүгдийг унших. Энэ болохоор ингэ маш ингэ сонирхолтой тийм одоо хүний анхаарал татах тийм байдлаар одоо ингэ маш тийм
одоо тийм академик сэдвийг хөндөж өгсөн гэдгээрээ онцлогтой байна. Okay, let's go back to the slide. And to the previous slide, actually. This one? And the previous slide, yeah. Could you make it slightly smaller? That's fine. So I'm sure everybody knows that Pamukolo is a big mining site in Mongolia. And this book actually, when is it published? Бүгдээ 5-7 хавтыг бол бүгдээ мэдж байгаа. Anyway, it's published within the past 1 or 2 years, but it's a collaboration between a few anthropologists from the UK and Mongolian artists and art researchers. And together they used some of their research on mining activities in Mongolia, environmental issues, and the artists and the academics, both Mongolian and Western, they kind of worked together and produced this little book that let's actually pass it around. За энэ миний одоо гартаа барьж байгаа ном буюу тэгээд энэ слайд дээр байгаа ном юу вэ гэхээр энэ болохоор 5-7 Их Британи улсын антрополог, зөгийн антрополог судлаач, бөгөөд Монголын урлаг судлаач нарын хийсэн хамтын бүтээл байгаамаа. Тэгээд in addition to the book, I think they also did an exhibition in London with the artists. And so, to me, art allows for anthropology and the other sciences a very special way of presenting information and for allowing the audience to really get into the stuff, to feel the information and to kind of develop interest in getting to know more about certain problems and questions discussed. За тэгээд хүн одоо энэ төслийн хүрээ ном гаргахаас гадна Лондон хотод бас үзэсгэлэн гарсан байгаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо ингэ миний ихмээр санаа юу вэ гэхээр урлаг бол одоо шинжлэх ухаан юмыг мэдээллийг одоо мэдэрхийг гэж хэлж байна. Тэгээд мэдээллийг танилцуулах маш одоо оновчтой арга одоо хүмүүсийн анхаарлыг татахаас гадна цаашаа судлах одоо сэтгэлийг хүргэх одоо тийм одоо хэрэгсэл болж өгдөг байгаа. Go to the last slide. Yeah, so this is a work by photographer artist Rasmussen, who also participated in this exhibition. That's his work. And from what he told me, this work it's a tank of gasoline. On the bottom is his photo, and then it's kind of like an installation piece where he was also dripping water into the tank of gasoline. And the main idea is to kind of think about water issue in the Gobi area in Mongolia. And it was exhibited last year in November at the museum exhibition. And for me, it was just a very, I guess, multi-sensory introduction to what some of the artists are thinking about in relation to environmental problems in Mongolia. And it's abstract, but at the same time quite direct. I accidentally touched the tank of gasoline and I was like, oh wow, like this is a very physical thing that I'm feeling right here in the moment. And I think even when I don't fully understand the context behind certain artworks that I see at exhibitions, for me it's an invitation to look more into the issue and think more about why people are inspired or feel motivated to create works like that. Энэ слайднаа бүтээлхөр уран бүтээлчдийг гэр зурагчин Батөрөгийн бүтээлээ энэ болохоор өнгөрсөн жилийн 11 сард бүхнээр үзэсгэлэнээр гарсан байгаа. Бүхнээр нэмэлт үзэсгэлэнээр тэгээд Батөрөг бас энэ үзэсгэлэнээс оролцож байгаа. За энэ болохоор юу гэхээр яг доогоор өөрийн зураг тэгээд дээр нэг шилэнд болохоор одоо бензин хийсэн байгаа юм шатуу. Тэгээд энэ нь болохоор ерөөд ойн нутгийн усны асуудалтай холбоотойгоор гарсан одоо тийм бүтээл байгаа усны асуудлыг хүнсэн. Тэгээд ингээд энэ одоо маш ингээд байрч болох үс ч гэдэг нь тийм одоо бүтээл болсон гэж хэлж байна. Яг
ингээд санамсаргүй ингээд ус гэж одоо бариулж ингээд шатхан болж таарсан. Тэгэхээр энэ бас ингээд хэдий уран бүтээлч одоо гол санааг нь ойлгохгүй, хэдий тэр урлагийг 100% одоо ойлгохгүй байсан ч гэсэн энэ асуудлыг одоо цаашид судлах одоо анхаарлыг хандуулах одоо маш том сэтэл болж өгдөг жишээ байна. That's it. I hope it's not too long, and would love to hear what everybody has to say. Миний одоо ерөнхийдөө жижигхэн илтгэл хитрхи удаан биш байсан байх гэж найдаж байна. Тэгээд ерөнхийдөө анхаарал хандуулсанд баярлалаа. Бусдын одоо бодлыг сонсъё. Thank you. For me, it was like one of the inspiring lecture for me to look more into the anthropology. Like before this, I know anthropology, but not like this way. For me, it was like more connected to art more than physics. In physics and art, like we only draw diagrams, so that's the whole physics connected to art. But that one, the anthropology, is like for me, it's like it's not science, it's like more art. Thank you. Харж хамгийн тийм гоё сэтэл өгсөн мэдрэмж өгсөн одоо лекцэдэ энэ антрополог гэдэг өгчөө урлагтай хамаагүй холбоотой гэдгийг би ойлголоо. Физик би өөрөө физик судалдаг хүний хувьд болохоор хамаагүй одоо физик урлаг хоёр гэхээс илүү антрополог урлаг хоёр хамаагүй ойрхон байт юм байна гэж. Not every anthropological work is so good. Яг амттай баталгаж үзэсгэлэнгийн амар өөртөө мэддэг болохоор бодож байгаа. Just maybe I'll just share my thought on this topic. Well, one thing is for sure that I guess everybody will actually agree on that one, is that art is a way of representing a certain difficult topic to people, more accessible way, kind of way. Like for example, there's a movie, Tenet, and I really appreciated that movie because it basically showed very difficult physical concept, right? Yeah. Yes. And kind of quantum physics. Yes, and it just showed it very neatly. I think very neatly in very understandable, accessible way. And also at the same time, maybe the art also benefits from the science. I'm not exactly sure how, but it's basically bringing out, it's giving this opportunity to explore more. Like for example, this digital technique, it's a science, and this science is giving an art and another way of exploring our senses. Like before we can only see it, but now we can actually hear it and see it at the same time, kind of way. And I think that's one of those obvious connection between these two kind of things. But at the same time, I was asking myself, is beyond that very easy to see connections, is there anything else? And I think I might be completely wrong, but I think it's basically the art and the science exactly the same thing. In a certain sense that we need hypothesis, for example, as I said before, we are working with hypothesis. And apparently the concept is a very kind of important thing for, it seems like that. But in a science, we teach techniques for students. First of all, like how to actually multiply, or how to actually add, or how to actually operate microscope kind of way. And it seems like that's the technique that needs to be one master first.
And then, but then we all, like, after this very big question of the hypothesis, or like a very big question of, and what's, like, for example, maybe he, like, for me, it's, my question, big question is, can you actually capture more carbon into soil? That's my big question, and maybe someone else have some another question, and it's more similar to a certain way of artists thinking about the concept kind of thing, I guess. That's just my big takeaway message from myself. Яг урлаг гэдэг чинь одоо шинжлэх ухааны илүү ойлгомжтой, илүү одоо энгийн хүнд ингээд харахад ойлгоход ингээд илүү үзэмжтэй болгох гэдгийг би тэрнээ санал нэгдэж байна. Гэхдээ урлаг өөрөө бас шинжлэх ухаанаас маш их одоо юм авч одоо маш их баялаг одоо болж байгаа. Жишээ нь өмнө одоо бид зургийг хараад зөвхөн одоо харах мэдрэхүүгээр хардаг байсан бол шинжлэх ухааны тусламжтайгаар зөвхөн харах биш бас сонсох чадвартай болсон байгаа. Тэгээд өөр бас ямар ч мэдрэхүүгээр ашигладаг юм. Тэр бол дандаа шинжлэх ухааны суурьаар бүтэж байгаа. За тэгээд тэрнээс гадна би бас л одоо энэ одоо судлах аргууд дээр бас ингээ гарах чинь миний бодлоор бас шинжлэх ухаан урлаг хоёр бас л ингээ нэг тийм ижлэхэн юм шиг би өмнө ингээ хийсэнчлэн шинжлэх ухаанд бол заавал ингээ нэг таам төвшүүлээд тэгээд тэрнийхээ одоо тэндээсээ ингээ бүх юм ихэлдэг байгаа. Тэгээд дээрээс нь шинжлэх ухаанд бол маш тийм техникийн талын юм аягүй чухал байдаг байгаа. Жишээ нь их сургууль бид нар ч одоо оюутнуудаа нэмж хасахыг заахаас ахуулаад одоо микроскопыг яаж ажиллуулах вэ гэдэг юм тийм нэг тийм техникийн талын юмнуудыг бас ингээ аягүй заадаг байгаа. I would like to add a few words. For me, it's, in my opinion, art and science, like creativity of the art and science is really the same thing, I think, because and also the methodology is kind of the same. Because if I understood right, in order to draw any paint, let's say, you have to learn some kind of methodology, right? Some kind of techniques. And also in science too, like in order to, let's say, publish a paper. You should learn some techniques. I mean, in that sense, it's kind of the same, in my opinion. Other thing is, science is more like a sixth sensory for human. Like, it's kind of, it's just my opinion. Science is just a kind of sixth sensory, sixth sense thing, and it can explore things we cannot see, we cannot hear, even we cannot imagine. And then art is this kind of interpretation guy or girl who can interpret that sixth sense thing into the five sensory of human. So that's just my opinion. Анармаа Шархүү бас нэг хэдэн үг нэмсэн. Яг аргачлалын хувьд болохоор магадгүй шинжлэх ухаан урлагийн ижлэхэн байж болох юм. Одоо нэг уран зураг зурах ч вэ, эсвэл одоо нэг тийм өгүүл бичих ч гэсэндээ бас нэг аргачлалууд хэрэгтэй. Тэрнгээр бас ижлэхэн байж болох юм. Гэхдээ урлаг болохоор илүү 6 дахь метр хүүг шаардсан зүйл болов уу гэж бодож байна. Тэрийг бол хүн тэмдэрч одоо аргагүй нэг тийм хүн бас ажиллуулж иж тэгжиж урлаг бүтдэг болов. Шинжлэх ухаан болохоор илүү одоо тийм ойлгомжтой. Илүү одоо яг 5 метр хүдээр суурсан. Солиодлчлээ. Шинжлэх ухаан илүү яг 6 дахь метр хүү шиг ажиллаж байгаа байхгүй. Ерөнхийдөө бидний харж төсөөлж чадахгүй юмнуудыг төсөөлж харах боломжтой болгож байна тийм. Урлаг болохоор тэр 6 дахь метр хүү мэдэрсэн юм. Хүний 5 метр хүү болгодог. Нэг метр орчуулагч маань зүйл болж чадчих байгаа байхгүй тийм. Тийм болохоор миний бодлоор ямар нэгэн шинжлэх ухааны хүнд ойлголтыг урлагаар дамжуулж хүмүүст ойлгуулахыг амрах нь болж байна гэсэн санаасан. Don't you think that art can be also this sixth sense, like the tool that can reveal things that we cannot perceive with other senses? Don't you think that art can be also this kind of sixth sense? Yeah, that was my first thought like 15 years ago. And now it's changed to science is kind of sixth sense. Because let's say like, have you guys ever imagined some number? Like, do you guys know imaginary number thing? I think you know, at least one person knows. There is two.
we will never measure that number ever again. Like we can't see imaginary number actually. But in order to understand that number, we need mathematics. And then we use the mathematics to feel that universe, and we use art to express that imaginary or complex number universe to our life. So for me, art cannot be this extensive. I'm sorry. Алексей асуулт болохоор гэхдээ урлагч гэсэндээ энэ 6 дахь мэдрэхүү хэрэггүй гэж юу гэж асуусан. За тэгээд Билгүүний хариулт болохоор жишээ нь одоо шинжлэх ухаанд бол тийм төсөөлөх тоо гэж байдаг. Тэр одоо хийж харж чадахгүй. Тэгтээ нэг тийм тоо байдаг гэж байгаа хгүй. Тэгээд тэрийг магадгүй урлагийнхан одоо нэг тийм буулгаж тэгж одоо хүмүүст одоо харах мэдрэхүүгээр нь буулгаж болох юмаа гэж би одоо харж байна. Тэгээд миний бодлоор шинжлэх ухаан бол хамаагүй 6 дахь мэдрэхүүг шаардсан зүйл байна уучлаарай гэж. But at the same time, I think with art we can reveal things that cannot be calculated or cannot be performed in the way of data, because it somehow deals with something that science cannot really describe. I'm going to steal the microphone, but that's super interesting because when I was visiting the Venice Biennale last year, the theme was about more than human connections and the Anthropocene, the human and the environment. But at some point for me it was like, but ultimately we're still humans making the art and we're still talking about how we feel about the environment and what we think is happening. So what exactly does it mean to think about the world beyond the human? And I mention that because I think, to me, the most interesting artworks still not necessarily represent, but discuss about very specific things. So for example, artist Inkteven's exhibition at the B Contemporary Art Gallery right now, he references very specific historical figures and very specific Buddhist references that I think the specificity gives it depth in a way that certain abstract paintings, while interesting or perhaps in an art historical context, has a specific meaning to certain kinds of audience, or perhaps to me sometimes. What I find more interesting are ultimately the works that have more specificity to them in a way that is perhaps closer to the sciences. Алексей асуусан юм уу хэлсэн зүйл нь юу гэхээр гэхдээ урлагч гэсэндээ бас одоо ингээд дата гарч идэг юм судалгаагаар тайлбарч бол шүү одоо зүйл байдаг шүү дээ гэж хэлсэн байгаа. За тэгээд Женнигийн хариулт болохоор энэ бас ингээд маш сонирхолтой бас ингээд аюул тийм хөгжүүлэлттэй тийм сэдв байна. Жишээ нь би өнгөрсөн жил ингээд Венец биенналед оролцсон. Тэрний одоо сэдв нь болохоор хүний харилцаанаас ч илүү гэдэг одоо тийм сэдвтэйсэн байгаа. Тэрнээс ч би бас таслаж орчуулсан. Can you repeat your last part of your speech? Specifically about the Venice Biennale and so last year for the Venice Biennale, they took a lot of inspiration from philosophers and anthropologists. But when the kind of inspiration was turned into artwork, sometimes I felt that certain things were lost in translation, perhaps. And sometimes the imagination is very expansive, but I would prefer to see more specific kinds of thought. So what exactly are they trying to say with it if they are going to make a statement about we should do more for the environment? And for me, I saw that in Inkteven's work, in that it's very historical. Yeah, sorry. За тэгэхээр тэр биенналигаас надад төрсөн мэдрэмж нь юу вэ гэхээр тэнд одоо маш их бас антропологи, шинжлэх ухаан, тэгээд энэ уран бүтээлчдийн холбоо бас маш хаасан. Тэгээд миний гол мэдэрсэн зүйл юу гэхээр энэ одоо салбаруудын хооронд ингэж орчуулж байхдаа маш олон юм дундаас нь алдагдсан юм шиг. Тэгээд тэр одоо ингэ төсөөлөн бодох юм гэж бас аюул үнэтэй төсдөг. Тэгээд миний хувьд хэвэл
надад одоо илүү тодорхой ойлгомжтой бас ингээд аюу зүгээр байгаа. За тэгээд саяхан бас нөгөө бийг байгаа. Тэнд бас яг одоо Монголын түүхэнд одоо тийм чухал хүмүүсийн одоо дөрвөн чухал хүмүүсийн одоо хүрэг тэгээд дээрээс нь бас буддын шашны одоо тийм янз бүрийн элементүүд тогтолцсон. Тэгээд бас маш тийм маш абстракт, маш тийм баримжгүй одоо тийм үзэгдсэн байсныг би анзаарсан гэж. Авийн дүрслэхийн дэд сургуулийн гэрэл зургийн багш хэлтэн заагч юм байна. Би зүгээр шинжлэх ухаан урлаг хоёрыг нэг тийм хооронд салгаад ялгаалтай энэ шинжлэх ухаан энэ урлаг ялгаад баг боломжгүй байх гэж байна. Тэгээ шинжлэх ухаан ашигладаг урлаг гэж байхгүй. Тэгээ урлагийг хэрэглэхгүй шинжлэх ухаан гэж байх боломжгүй юм бол. Зүгээр надад нэг сонирхолтой түр миний төшөөгийн ярьсан дээрч гарсан баг тийм. Маш урлаг болохоор аюу мэдрэмжээр тоглох мэдрэмж одоо сэтгэл хөдлөл тийм сэтгэл хөдлөл оруулаад түрүү ангийн систем бахын сэтгэл хөдлөл оруулах юм хэсэгчдэг. Яг энийг жишээ шинжлэх ухааны жишээ сэтгэл хөдлөлийг юу гэж авч үздэг. Урлагт бол ач төрлийн урлагттай сэтгэл хөдлөл гэдэг бол нэлээд чухал зүйл байна. Одоо ямар нэгэн сэтгэл одоо жүжигч юм уу, кино ч юм уу, одоо юу гэдэг нь сэтгэл хөдлөл чинь хатж чадахгүй бол нөр хүмүүст хүрэх нэг зам хаагдчихж байгаа. Тэгэхээр одоо шиг манай гэрэл зургийн салбар гэхэд одоо камер тийм зохион бүтээх техник одоо дээрээс нь доо судалгаа байна. Одоо психологч юм уу сэтгэл судлал бүх шиг хийж байгаа байхгүй. Одоо энэ дээр урлагтай жишээ одоо гэрэл зургийн документ буюу одоо энэ сурвалжлах гэрэл зураг, баримт гэрэл зураг гэдэг сэтгэл хөдлөлийг гарахгүй байж болох боломжтой. Гэхдээ эсрэгээр гэрэл одоо арт одоо бидний үзэсгэлэнгийн сэтгэл хөдлөл зайлшгүй шаардлагатай. Өөр нь тэгж боддог. Тийм учраас шинжлэх ухаан дээр сэтгэл хөдлөлийг яаж авч үздэг? Юу гэж тодорхойлох? So my name is Alexei. I teach photography at the University of Arts, and so in my opinion, in my personal opinion, we can't distinguish art and science because there is because art itself can't sustain without science, and the opposite, and vice versa. And so my question is how science can explain what is film, because for example, when we do a documentary photography, we can just take any photo without any feelings involved. But when it comes to the exhibitions like this, we have to include our feelings, and also when we write a play or when we write a poem or when we do something with art, we just have to include our feelings. So what you scientists, how you scientists can explain what is film? Ихлээр өөрийнхөө бодож байгаа юм хэлж байна. Яг нөгөө би цаашаа байсан болоос гэж үсэж байгаа. Өөрөө чинь psychologist хүн билээ. Тэгэхээр яг энэ сэтгэл судлалын асуудал яг нөгөө psychology гэдэг тэр шинжлэх ухаан руу орох байна. Тэгээ яг өөрийнхөө жаахан мэдж байгаа юм бол тэгээд нөгөө эрг сэтгэлүүд гэдэг шиг эсрэг сэтгэлүүд гэж юм тийм хүсэлт байгаа тийм. Яг тэр нөгөө neuroscience буюу нөгөө биологийн гэдэг чинь биологийн нэг салбар шиг ба Edelweiss тэр судлалуудаас авч үзэх юм бол тэр чинь зүгээр л мэдээллийн урсгалууд явж байгаа. Ингээд одоо окситоцин гэдэг ч юм уу, допамин гэдэг ч юм уу, яг тэр нэг гормоны одоо мэдээллүүд үндсэндээ явж байгаа гэх юм те. Тэгвэл одоо яг гоё асуулт нь юу? Тэгэхээр тэр сэтгэл судлал гэдэг чинь одоо шинжлэх ухаан гэдэг чинь тэр шинжлэх ухаан маань өөр сэтгэл хөдлөл гэдэг маань юу вэ гэдгийг бол ингээд амар тайлаад хамгийн одоо уйтгартай тэндээс нь одоо юм нэг санта гэж байдаггүй гэдэг шиг нэг чи бүх юм ингээд хуус ороод авсан юм шиг надад санаж ирсэн л та зүгээр жишээлбэл ингээд бид нэг хайрын тухай баахан олон зуун жил ярьсан гэсэн чинь хайр гэж юу гэж ингээд бодсон чинь зүгээр нэг гормоны үйлчлэл та гормоны үйлчлэлийн нөлөөнд ор байгаа гэж ингэж бодох чинь тийм сонирх жаа сонирх юм. Гэхдээ тэгвэл сэтгэл хөдлөл эргүүлээд шинжлэх ухаанд нээлтэнд гэдэг ч юм уу тийм
хийх нь хэрэгтэй юу гэдэг асуулт түрүүний хэлдэг шиг. Бид нөгөө тодорхой хэмжээнд зүгээр тэрэн дээр бол миний зүгээр хувийн бодол бол хамгийн хэрэгтэй зүйл хэрвээ би тэр тухайн зүйлийнхаа талаар хэрвээ би тодорхой хэмжээнд тэн дээр passion гэдэг өөрийнхөө тэн дээр дуус сонирхолтой байхгүй болов нэгдүгээр сонирхолгүй хоёрдугаар тэр дуус сонирхлууд бас тэр дуус сонирхлуудаас тэр сэтгэл хөдлөл гэдэг зүйл маань өөрөө тодорхой хэмжээнд бидний тархинд тэр нөгөө төсөөлөн бодох гэдэг тэр зүйлийг ингэж усалж өгч яадаг тэр нэг хүчин зүйл өгдөг юм шиг байна. Тэгэхээр тэр төсөөлөн бодох тэр зүйлгүйгээр бол ямар нэгэн байдлаар шинжлэх ухааны албаны бүтээлчдийг гэдэг бол хэцүү юм. Сэтгэл хөдлөлөөр тулгуурлаж ингээд төсөөлөн бодсон зүйлээ баталж нотлох юм аа айдиа төрсөн тэрний хадлуу явсаар байгаа тэрний судалгаа чинь шинжлэх ухааны юм болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёрыг яг артистийн хорж зүгээр л яг нэг сэн юм болж гараад байгаа юм биш үү? Үгүй юу? Шат тийм юм болчихоо. Би бас тэгж ойлгосон шүү дээ. Ер нь ойлгосон. feeling emotion passion гэж үүртэй. Урлаг өөр. Тэгэнгүүт энд юу яриад байгаа вэ гэхээр ерөнхийдөө эмоц яриад байгаа байхгүй. Emotion яриад байгаа байхгүй. Энд юу яриад байгаа вэ гэхээр feeling яриад байгаа байхгүй. Чинь хоорондоо ялгаатай байна. Дээрээс нь чиний хэлж байгаа шиг яг тийм ямар нэгэн scientist хүн ямар нэгэн тэнцээ эмоцоор өдөрцөн мэдрэмжтэй байхгүй бол тэр угаасаа paper гарахгүй юм чинь. Боломжгүй угаасаа. Тэр тухайн эмоцийг юунд яаж илэрхийлж ашиглаад байгаа юм эсвэл өөрийгөө яахад ашиглаад байгаа юм гэдгийг хэлээд очиж байгаа. Урлагт бол тэр тухайн эмоцоор төрсэн мэдрэмжүүдийг ингэж илэрхийлж гаргах нь их чухал шүү дээ. Тэр бол урлагийг шинжилхоонч жоох ялгаатай болгож байгаа тийм. Шинжилхоонд бол тэр мэдрэмжээр өөрийнх нь ажлыг нэг тоо томьёогоор бодох нь чухал болчихж байгаа. Тэргээр л ялгаатай юм байна. Ялгаа гэж бай. Ялгаатай учраас ялгаатай нэртэй байхгүй юу? Нэг ализар сэтгэл хөдлөл сэтгэл хөдлөл уур одоо юу гэдэг нь хүмдэх юм эсвэл ингэж энэ чинь ямар нэгэн байдлаар шинжлэх ухаан ч гэсэн нэг юм ализар чинь нэг юм хайгаа бодоо явж ирлээ. Тэр их олчлаа зэ. Тэгвэл бүр тэр нэг догтлох ч юм уу те сэтгэл хөдлөж амар хөдлөл дараагийн ингээ үйлээ хийх ч юм уу. Нэмэртэл зү. Микрофоныг аваад ингэж хэлэм дээ. Тэгэхээр нөрийг би зүгээр чамайг ингэж ярьсан гэж ойлгосон байна. Урлагийнхан болохоор эмоцийг мэдрээд бүтээлээр гаргацдаг. Тэгвэл шинжлэх ухааныхаа эмоцийг мэдрэнгүүтээ тэргээ дотоо босгох гэж юм. Авдаг юм. Хийж байгаа зүйл нь өөр учраас угаасаа эмоц маань өөр мэдрэмж маань өөрөөр ашигладаг гэдэг шүү дээ. Мэдрэмж бол эмоц харин тэ эмоц чинь гэсэн. Sorry, just to interrupt you. I just lost your thought, but so Anarmaa's let me just tell the summary of Anarmaa's answer. So she said that I wish Sasha was here because he's a psychologist and he understands everything neuroscience and so on. So maybe if he was here, he could give us proper answer. But so in science, when we speak about feelings. So there are lots of internal process involved, such as hormonal processes, oxytocin, and other hormonal processes. So, some years ago, for me, it was a kind of shock when I understand love as such a big and huge thing. And finally, I realized it's just something happening within my body. It's just something happening in my hormones or in my brains, and that's it. For me, it was such a new thing, a new exploration for me. Sorry, I forgot the rest of your answer. But so could you please just briefly tell in English? Basically, briefly, we know. Scientifically, we know exactly what emotion is, what kind of transmitters, what kind of neurotransmitters, and what kind of
receptors are involved in what's going on, kind of way, and it's not magical anymore, not mysterious anymore, kind of way. But then the question is how it's being utilized. So the feelings, like no, not feelings. Emotions are being utilized, being expressed through art and the artists. But that's actually Bilgүүn's point. And my point was actually, it's similarly the scientists also need my first argument was scientists also need the emotions in order to go further, because those emotions allow us to fuel our imaginations and inspiration, and that's basically utilize it and use it into, like, for example, maybe produce another interesting paper. To me, this is super interesting because I think a lot of the academic scientists I know are some of the most passionate people about their work, because from what I've heard, lab work can be very boring and tedious, and you really need that passion to keep you going. But at the same time, I guess in anthropology, we don't really try to, well, once upon a time there were sociologists and anthropologists trying to explain people's feelings and emotions. So for example, the French sociologist Émile Durkheim, he wrote a book on suicide and trying to explain that suicide is more of a social problem, and that it happens when certain conditions are met and people feel lonely enough that they just don't want to live anymore. But I think nowadays, rather than trying to explain people's feelings and emotions, there are many anthropologists who try to understand what makes certain people feel a certain way about certain things that happen in society. For example, and in other social sciences as well, for example, in politics or in political anthropology, what makes certain groups of people want to vote for a certain politician, even though the facts tell us that the policies that such a politician supports are not beneficial to the people who vote for them. So that's the kind of thing that anthropologists have been trying to study. I don't think we can come up with explanations that are definitely correct, but I guess scholars try to come up with some sort of understanding of how these processes happen and how our feelings affect what we do in the world. Тэгэхээр одоо чинь анхаарах гэсэндээ энэ асуудлыг бас ингээд маш их аюул судалж байгаа асуудал байгаамаа. Одоо яг эмоц гэж сэтгэл хөдлөлийг ярьж байна. Жишээ нь одоо амиа оролт гэдэг асуудлыг авч үзэх юм бол зарим одоо хэсэг бүлэг одоо антропологч нар энийг одоо нийгмийн асуудал гэж үзээд нийгмийн ямар зүйлүүд одоо ингээд бий болохоор хүн одоо амиа хорлох дээр тулж байна гэдэг талаас судалдаг бол зарим одоо антропологч нар болохоор илүү одоо хувь хүн талаас юу болохоор ингээд амиа хорлох дээр судалж байгаа гэж одоо тэгж бас хоёр талаас нь судалж байгаа. За эсвэл бас улс төрийн антрополог гэж бас тийм шинжлэх ухаан байна. Тэнд болохоор ингээд тодорхой бүлэг хүмүүс яагаад заавал энэ хүмүүд одоо саналаа өгч байна гэдгийг бас ямар сэтгэл хөдлөлтөөр тулгуурлаж энэ шийдвэрийг гаргаж байна гэдгийг бас ингээд судалж байгаа. Тэгээд тэгэхээр жишээ нь одоо миний зүгээс антрополог гэдэг хэсэг дээр ч гэсэндээ яг тодорхой хариулт энэ дээр байхгүй байгаа. Бас л ингээд маш тийм одоо судлагдаж явж байгаа тийм нэг том асуулт байна гэж хариулж байна. Одоо бас нэг юм байна. Энэ нэг AI гэж нэг зүйл байгаа шүү дээ. Одоо интернетээр ч ингээд зүгээр AI биш. Одоо шинэ интернетээр одоо бахан дата зургууд цуглуулад тэр дүрслэхээр би болох. За одоо энэ дээр одоо киноч одоо яг зохиолтой юм эсвэл сайн мэдэхгүй байна. Дүрстэй бүрийн хөдөлгөөнд анимашн хийгээд байсан. Фото зураг гэмээр яг оруулсан байна. Яг өгдөл өгөөл ингээд хараад байна. Тэгээ энийг яг шинжлэх ухаан гэх юм уу? Урлаг гэх юм. Тэгээд шинжлэх ухааны хүмүүс талаас нь харах. Одоо тэр
одоо би бол урлаг гэж юу үзэх вэ гэхээр сэтгэл хөдлөл ч юм уу тэр хүний нөгөө юм орж ирэх урлаг юм байна гэж юм бол харж байгаа хгүй. Тэгвэл яг нэр шинжлэх ухааны талаас нь танай талаас хараад юу шалах вэ? Тэр мэдээж хийвлээ явах нь сэтгэл хөдлөл гэдэг зүйл тийм байгааг л гэж боддог юм шүү дээ. Тэг код. Тэгвэл одоо тэр чинь урлаг гэж болж шүү. Болоод талаа шиг юм л да. Яг одоо явж байгаа халуун маргаан те. Яг тэр AI бүтээлийг бүтээл гэж үзэх үгүй юу гэдэг яг маргаан байгаа шүү дээ. Яг зөв миний бодлоор бол тэрийг одоохондоо бүтээл гэж үзэхгүй. Яг тэгэхээр нэгэд гарцсан датаг ашиглаад юм яаж байгаа. Нэгсэндээ та хэдийн бүтээлийг та хэдээс зөвшөөрлөгөөр хувааж авч байгаа байхгүй юу? Тэр AI бол тэр тал дээр бол би тэрийг бүтээл гэж бодохгүй байгаа. Шинжлэх ухааны өнцгөөс нь харах юм бол тэр их гой судалгаа байна. Яг тэр эсвэн дээр тэр 10 хүний тарих яаж ажилладаг гэдэг хэлээр харуулж байгаа юм л да статистикээр бид тэр юм та яаж ажилладаг гэдгийг харуулдаг байхгүй. Тэр талын судалгаан дээр бол гоё шинжлэх ухааны судалгаа мөн. Дахиад дэлхийд бүтээл гэдэг дээр бол би ястаа бүтээл гэж бодохгүй. Тэр ч одоо ингээд тий хойхоны хал үт шүү. Чиний зургийн нэг хэсгийг булгааснаа тэр хүний зургийн нэг хэсгийг булгаалсан бодоо. Өөр нэг зургийг нийлүүлээд тавьснаа тэрийг бүтээл гэхэр чиг санагдаж байгаа хэрэг. Ялангуяа тэр дээр урлагийн хүмүүс бол юу гэдэг вэ гэдэг. I have other opinion. So after that, next question was, so in current days there are so many artworks that are made using artificial intelligence and coding. So my main question is it art or not? So and Bilgүүn's answer is basically he can't say that it's like a pure art, but so basically it's a very hot topic right now. People are arguing and discussing what's that. So why it's not art? Because you copy something from here, from there, add some picture or some image, and I just can't call it art. But on the other hand, it's there will be a very good ground for the research on how human brain works. It's a very good thing to research some statistical data. How do we choose certain things, certain images, and so on. I think Sonia says she has a different opinion. Би хувьдаа болохоор AI хүмүүс ингээд хүлээмжшүүлэх гэдэг нь уран бүтээлчтэй ялангуяа дэлхийд даяар ингээд эсрүүцээд байгаа шүү дээ. Гэхдээ яг нэг энэ зүгээр би ч гэсэн бас ингээд илүү одоо гараараа хүн оюухан ашиглаад тийг нь илүү одоо үнцэнтэй гэж үзэж байгаа боловч сайн яг Билгүүнийг ярьж байх хооронд ийм айдиад одоо нэг юм ингэж ярьж байгаа. Энэ тэндээс одоо зөвлөсөн датануудыг нийлүүлээд одоо зөвгүүдийг нийлүүлээд тэгээд ийм бичингүүд ийм резалт гараад ийм гарч байгаа. Тэр нь болохоор яг биш ээ гэж хэлж штэ. Гэхдээ бас нөгөө талаараа энэ яг компьютер бидний өмнөөс хийж өгж байгаа горол одоо техник хийж байгаа гэдгээрээ л өөр болохоос биш. Яг процесс нь болохоор бүх зураачид ч гэсэн одоо дэлхийн урлагийн түүх гэдэг юмыг үзээд маш олон мянган зураач нар гэлтүрчтэй юмнуудыг харж олон мэдээлэлтэй болсныхаа өвдөн дээрээс тэр хүн тэр бүтээлийг бүтээж байгаа гин нөгөө нэг сансраас нэг одоо нэг тэнгээс нэг юм орж ирдэг хүмүүс одоо нэг онгод гэж нэрлэдэг юм миний бодлоор онгод нэг зүг зүгээр би ямар ч зураг үзээгүй гэж байсан чи гэртээ ингэ байсан гин тэнгэл тийм зураг хизээч тийм зураач энэ ертөнцид байхгүй тайлхан яг одоо техник бидний хүмүүс цаг хугацаа одоо материал нэг бол амар эко юм шиг те одоо чинь тосон бодог чинь айгүй хэм хар тоглолтын орцтой. Ер нь бол энэ уран зургуудыг удаан байлгахын тулд нэг одоо бодож байсан энэ олон зуун жилийн химийн уран чинь ер нь бол хүний эрүүл мэндэд бол амар муу штэ. Тэгэхээр нэг бодлоор ингээд техник ингээд хөгжөөд тэгж хийж байгаа нь зүгээр бид нэр өөрсдийнхөө гараар хийх юмыг зүгээр л техник болгож хувирсан болохоос яг бас нэг талаараа ингээд арт гэж хүлээж болмоор юм шиг надад бас санагдаж байгаа. Хэсэг хугацааны дараа уусаа бүгд хүлээ. Одоо гэрэл зургийг хамгийн анх гарч ижих нь бүх уран зураач нар ингээд айгуу гоё реал ингээд уран зураг зурж байгааг ингээд нэг клик дарангуутаа нэг гараад ирсэн. Энэ бол энийг хизээж урлаг гэж хүлээмжшүүлэхгүй гэснээр хэсэг хугацааны дараа одоо болохоор ингээд гэрэл зураг бол урлаг мөн гээд бүх
бүх дэлхийн даяараа ингээд урлагийн хэсэг болгосон бидний тэр дотор явж байгаа. Тэгэхээр бас яг тийм л болох. Тэгээ нэг бусад одоо нэг гэрэл зураг, уран зураг энэ төр бүхнүүд ч юм болохоор ерөөхдөө бол нэг жоохон хэлбэр нь өөрчлөлтөд байгаа болохоос биш. Хамгийн анх хадны сүв зураг зурснаас анхны ангинаас нэг амар дээшээ бүр аймарлаг. Ер нь л ер нь байгаад байгаа шүү дээ. Бүр албаар буцаад байгаа шүү дээ. Тэгээд ер нь хамгийн анх зуржсэн ер нь баг хамгийн perfect санаа байсан байх. Бүр улам амар юм албал байж байгаа. Тэгээд болохоор суусан дараа уусаа бүх төлөвшөөрөл баг тийм. Одоо уус нэг NFT гэдэг юм гараад ирсэн. Бүр ингээд зараал мөнгө төгрөг болоод бүр амар юм болж байгаа шүү дээ. Тэгэхээр уусаа замасаар бол болж байгаа. Болоход ах бүсүүлтэй бүр одоо ингээд уран зураг байх болоо фото зураг ингээд бид тэр түгэж орж байгаа. Одоо дараагийн level нь юу уран зураг фото зураг ялна шүү дээ. Тэгвэл тэр нэг байгаа гэсэн итгэл шиг зүгээр нэг код нэг тийм юм авч байгаа шүү дээ. Тэр ихтэй яг нэг машин дээр нэг сургадаг юм байна шүү дээ. Одоо бидний нэрээр AI гэдэг чинь AI биш шүү дээ. Энэ бол AI болоход маш голгох юм. Энэ бол суралцаж чаддаг код гэхгүй. AI гэдэг чинь юу гэхээр өөрөө суралцдаг процесс бид нар шиг гэсэн. Тэгэхээр тийм AI-ийг одоо гарч ирэх бүр гоё болохоор байна шүү дээ. Мань нөхөр яах вэ гэхээр хүн төрөлхтний бүх түүхийг үзээгүй байсан ч өөр гэсэн бүтээлийг боломжтой гарч ирэх байхгүй юм чинь. Тэгэхээр хийсэн бол яа гэдэг яг би яг нэг асуусан байхгүй. Одоо бид нар юм ярьж байгаа энэ дээр нөгөө Москвын мөнгөлийн гол санаа төвшүүлсэн юм байна. Бид нар юу прогрессив гэж үзэх юм бэ гэдэг асуудал. Өөрөөр хэлбэл тийм прогрессив. Эсвэл би юг оюуны болгоо гэж үзэх үү гэдэг асуудал. Тэгэнгүүт одоо жишээлбэл нотн дээр гэхэд өмнө ингээд өмнө байжсэн нотыг жаахан хуургаад илүү төвшөнд гаргацсан. Одоо юу гэдэг тэрнийг жишээлбэл хулгай гэж үзэх үү. Зэблиний нэг юм аваад юм байна л да. Тэгтэл тэр чинь өөрөө тэр яг одоо юу гэдэг өмнө тэр хэрэглэг өмнө мянган удаа тэр ингээд тоглогдчихсэн ч гэсэндээ тэр нь ерөөсөө гэдэг inspiration болж өгөөгүй байтал зэблин тэрнийг аваад жаахан хуургангуудаа нэг тийм их хөргөлж биш юм байна. Тэгвэл тэр нэг inspiration болсон гэдэг утгаараа энэ бол энэ прогресс одоо оюун болгоо мөн үгүй гэсэн. Гэтэл яг тэрнтэй адилханаар хин нэг ийм том асуудал болсон гэвэл нэг зохиолчийн зохиолыг зохиолч судлаач тэгээд тэр нэг хүн яхаараа аимшигтай гэмтгээр үлддэг вэ гэдэг талаар тэр psychology судалдаг. Тэгвэл тэр хүний бичсэн бүх эрдэмтний бүтээлийг нь авангуудаа Бродвей жүжиг болгоод тавьсан. Бродвей болгоод жүжиг тавихтаа тэр хүний хэлсэн, ярьсан тэр бүх зүйлийг бүтээлчдийг ингээд Бродвей жүжиг болгоод тавьсан. Зөвхөн гэдэг нэрсэг төвшөлтсөн. Тэгэнгүүт тэр хүнийг хувь хүн гэдэг тэр судлаачийн хувь судлаач гэдэг талаас нь бүр таньж болохгүй зар тэр хэмжээнд тэгэхээр тэрнийг тэгмэд оюуны өвчийн том хулгай гэсэн тэгтэл нөгөө судлаач нь эргүүлээ бодсноо хэрвээ энэ хүн ингэж Бродвей жүжиг болгож хүмүүсийн анхаарал тавиагүйс бол хизээч хинч миний энэ одоо юу гэх ингээд юм бүтээлүүдийг ингэж хүмүүс нь сонирхгүй байсан. Харин энэ хүн тавьснараа энийг шал өөр төвшөнд авчиж байна гэдгийг сүүлд ойлгосон гэж байна. Шүүх бахан шүтэлснээр тэгэхээр яг энийг би нөгөө яагаад ингэж оршил ярьж байгаа юм одоо түрүүний яриад байгаа бид нар нөгөө AI хүмүүсийн ингэж хийсэн юмыг ингэж зүгээр ингэж сураад байгаа гэдэг алгоритмтэй өөрөө суралцаад дараа нь дахиад өөрөө шинэ юм нэмэх тэр чадамж нь гарснаас нь хойш үнэлэх үү эсвэл тэрний өмнө үнэлэх үү гэдэг асуулт би тавих гэдэг юм л да. Мэдээж дараа нь бидний шийдэх юм байсан. Эсвэл ядаж математикчсэн. Айгүй хэцүү. Одоо ингээд хүний ухамсар гэдэг юм байна тийм. Хүний цааш нь хөрвүүлэхгүй шүү дээ. Тэр хуулиар хариутай яг тийм л оюун хантай гэж үзэж байгаа шүү. Тэгэнгүүт зарим тохиолдолд яг тэр зарим төрлийн амжилтыг эдхийг хөрвүүлдэг яг ухамсартай гэж үзээ. Ингээ явах юм бол бидэрт баг идэх бол байхгүй болдог. Тэгсэн чинь AI гэрийн асуудлыг хаана явах вэ хэцүү. Яг одоо бид энийг AI гэж нэрлэдэг байсан чинь ухамсартай үгүй гэдэг асуудал стил байна. Яг бид нар өөрсдөө ухамсар тодорхойлохгүй.
айгүй хэцүү даа. Дээрээс нь хувцас яаж ажилладаг вэ гэхээр экспоненциал дэш явдаг. Яа гэх амар хурдан дэш. Тань нөгөө коронавигийн тахалтаас удаан баг явж байгаа огцон дэш хийж байгаа. Хувцас тэгж дэш явдаг. Тэгээд бид нар энэ боллоо гэж хийх гэж байж гэмээр нөхөр гид төрүүлээ явуулж мэддэг байхгүй. Тэгвэл дахиад тодорхойлох боломжгүй болж болно. Сая бол зөв миний фантастик бодлоо шүү гэх. Миний бодлоо манай л өнгөний ядуу зугаар тэгээд англиар хэлж байгаа. Тэгвэл бусдын угаас яаж хийж Женни. Женни. Нэг юу лээ. So she says basically she says that art made with AI is also an art because only the tools and methods are evolving, but art stays like as an art, same as the petroglyphs that were used like in the ancient periods of history and so on. What else was that? So yeah, because even the person who uses those modern technologies such as AI, artificial intelligence, he or she needs to study the history of art, needs to get like lots of inspiration, need to get some information, and only after that artists will be able to process, to create some art. And Bilgүүн added that what we call AI today is not so, how to say, it's not so smart or defined enough because it works with the machine learning. And Anarmаа added that. Nice stuff. Yeah, it's a long story to actually translate. Okay, I'll try to summarize what I said. So the question is about how we define what's new and what's old, and how we define this. That's new means like added some extra information or added some extra kind of thing. And so that's the basically it's a tricky question, and we are doing so badly at this thing when as a human beings when we try to deal with this what's new and what's old, what's the intellectual property kind of thing, and that's also an extent related to this AI question. Basically, my question to the Bilgүүn was how we define this. Okay, now this AI is just let's say that just to make it simplified, the AI is actually compiling things we have. But then, what happens if AI just one day decides to add its own kind of interesting idea to it? And if it happens, do we call it the things before that extra addition art, or do we call the something that is produced after the AI added something on own kind of way? For me, like it's very hard to define at which part when AI becomes AI. It's almost impossible because that one is progressing on exponential level. So in that sense, that AI can outsmart us like in a very few short time. So in that makes it is very almost impossible to measure when is it called AI. But the thing is, if that AI added its own decision, somehow, let's say, we cannot see that. If it's doing art, we can see that, but if it's doing something, we cannot see that. It's impossible. So let's hope that's not that happen. I'm not a fan of AI. Yeah, I also feel that AI is somehow a bit overrated now, and it's for me it's interesting that I think especially in this field, I think we have the same with 3D printer. When they introduced this 3D printer was introduced first,
was like people decided they could print everything out of it, and but what we have like in the modern world is just it can deal only with very simple things. Those 3D printers that can print complicated things are not available even for artists, I think. The same I think with AI. When I look on this development of this technology, I feel that they use this artistic visionary to attract people to this new thing and to bring attention and to, I think it's kind of marketing. But at the same time, I think AI works really like could be a good artistic tool, and I think it works actually in an artistic way. When I say that to combine things, to take different things and combine them into something else, it's not an artistic approach. I also disagree. I think it's exactly the artistic approach. So artists takes things from different fields, offer different kind of, it could be emotional things, it could be technical things, it could be knowledges, and they put them together in it's sort of collage, which became like a piece of art. The same as AI. I think there are artists who work with AI. They are more like teachers or curators who collect different, who make the first choice of in which field this AI works and with which material. So I think it's also a kind of artistic approach. Миний бодлоор AI гэдэг зүйл нь болохоор маркетингийн зүйл нь одоо мод болж байгаа юм гэж би үзэж байна. Тэр нь одоо 3D принтертэй төсөөр одоо харьцуулж болно. Анх 3D принтерийг гарч ирэхэд бараг ингээд харуугийн бүх юм ингээд хийгдэж болох юм биш үү гэх ингээд хүмүүс амар сандралж гайхалсан. Тэр нь гэсэн чинь яг цаг хугацааны яваад юу гэж харсан гэхээр тодорхой зүйлийг хийж байгаа. Арай л бүгдийг хийж чадахгүй гэдэг бол харуулсан. Тэр шиг бас ингээд AI мод шиг тэгж гарч байгаа гэж би үзэж байна. Гэхдээ зураа одоо уран бүтээлчдод AI-ийг ашиглах нь бас ингээд зөв үедээ ашиглах нь бас аюул хэрэгтэй юм байгаа. Тэгээд бас энэ манай явж AI-аар гарсан бүтээл уран бүтээл мөн үү биш үү гэдэг дээр би бол мөн гэдэг талыг үзэж байна. Яг л одоо ингээд куратор янз бүрийн мэдлэг мэдрэмж янз бүрийн зүйлийг цуглуулаа. Тэгээд техник ашиглаад одоо ингээд үзэсгэлэн бэлтгэдэг шиг AI-аар бүтээж байгаа уран бүтээлчдийн энэ тэндээс янз бүрийн цуглуулаад тэгээд өөрийнхөө мэдрэмжээр өөрийнхөө одоо харж үзэж байгаа бас нэг бүтээл гаргадаг байгаа гэж маш тавчдаг. Yeah, I guess I agree. I think my take on technology is that technology doesn't make or break art. I think digitally generated images existed way before AI, and there are some manually painted paintings that I would say might not be the most artistic. So I guess it's more about what one does with the technology rather than whether the technology is good or bad or is art or not. But I agree that I don't think we understand enough about AI and the kind of trendiness of putting AI into everything while we don't fully understand how we are using it is quite risky. Jenny бас санал нэг чинь одоо энэ зүгээр нэг мод болсон зүйл байгаа. Юу гэдэг мод болж байгаа бол бид нар бүх юм руугаа ингэ оруулж хаад үзээд байгаа. Тэгээд энэ болохоор их тийм сайн зүйл биш, мууч зүйл биш. Харин уран бүтээлч хүн яаж одоо энэ технологиг ашиглаж чадж байна гэдгийг л одоо шууд үзэх байна. On the topic of the AI, I have an actual question. Whether, like, you know, that there's the average appeasing thing kind of thing. So if AI produce things that's appeasing to like for 95% of the people, will it be good thing or bad thing? Like from the artist's point of view, like зүгээр ийм л магадгүй техникс гэж магадгүй нэг чиглэл AI-гаар статистик магадлалаар нэр чинь үндэсний гаргаж ирж байгаа юм шиг гэдэг ч юм уу хүмүүсийн хийж байгаа бүтээлүүдийн ингээд
сайн үеийн таалагдж байгаа болов гэдэг ч юм уу тийм. Тэгэх юм бол тэр юу гэж үзэгдэх вэ гэдэг ч юм. Өөрөөр хэлбэл бүтээл хүмүүст таалагдах албатай юм гэх юм да. За хэрэг асуулт гэж байна. За. Энийг хариулах. Юу сайн тэнийг хариулах болохоор уусаа. Тэгээ энэ нэг асуулт чинь урлаг юу хүмүүс 95 одоо дийлэнх талтай гэж байна. Эсвэл хин нэг хувьд маш AI мөн AI бүтэн одоо чинь математикаар зодож чинь дийлэнх хүмүүс цаад тийм алдсан юм гаргачлаа гэж бодоход тэр нь одоо юу гэх юм тэр нь одоо юу гэх тэр шинэ байлаа гэж зааш тэр тусгай нэг шинэ санаа гаргах тэр нь одоо юу гэх урлаг гэдэг үзэсгэлэнгийн физик хүмүүстэй байх гэх юм аа. Би бас надаас нэг зүйл. Одоо шинэ AI дээр нэг их бүгдлүүд өгч байгаа шүү дээ. Одоо шинэ хүн гэдэг одоо шинэ намайг гэдэг юм нар хүн хаах гэж байгаа шүү. Тэгвэл тэр хүн өөрийнхөө мэддэг бүгдлүүдийг нэг хийнгүүл явсараа би намайг өөрөө энэ хамаагийн тухай нэг дурсахгүй тийм бүгдлээс үгүй явсараа ороод болно шүү дээ. Тэгвэл одоо ямар нэгэн байдлаар хиймэл тэр нөгөө төрчин одоо тооцоосоо гараад яг тэгвэл тэр нэг өөр яг надтай адилхан биш юм уу те. Одоо миний судалж байгаа тэр орчинд миний нөгөө мэдээлэл байхгүй байх юм бол чинь ингээд явсараа нэг юм бий болгоно да. Яг адилхан биш байх баг. Тэгэнгүүт энийг бас өгөгдөл өгж байгаа. Би тооцоогоо нэг юм өгөгдөл өгнө шүү дээ. Хамаар нүдтэй алтан цаас гэдэг нэгтэй юм. Яг энэ өөрөө бас яг урлаг гэж үзвэл бас болохгүй юм байна. Үг гэдэг чинь өөрөө шүлэг, найраг, юм сэтгэгч өөрөө бас урлаг л байна. Тэгэхээр энэ талаас нь хараад бас байж болох үсэл юм л та. Би бол гэж бодоод байна. Энэ нь зүгээр урлаг гэхээр би заавал дүрслэх урлаг гэж бодохгүй юм л та. Эцэн чинь одоо нэг би нэг яа гэдэг энэ дээр шинжлэх ухаан яг яаж үздэг вэ? Нэ. Одоо энэ юу штэ? Гэрэл зураг гэдэгтэй холбоотой ярихад гэрэл зураг одоо шиг бид хэд ингэ байж хахад энэ камер одоо бид нар зүгээр ингэ тавиад орчихоор ингэ бичиж байгаа тийм. Тэгээ бичингүүд одоо шинийг нэг одоо нэг ямар за муугаар гэдэг гэрэл хэрэг боллоо. Тэглээгээд ихэд тэнд би камера барьчаад зураг дарж байна. Энэ камер энд бичиж байна. Нэгвэл эндээс анх гэрэл зургийг үүсгэхэд гэрэл зураг яг байгаа зүйлийг байгаагаар нь авдаг учраас хэд хэрэг баримт гэж үздэг байсан. Тэгвэл одоо шинжлэх ухаан ч юм уу янз бүрийн техник хөгжөөд ирэнгүүт энэ хөдөлгөөнгүй одоо шинэ тэнд байгаа нэг өрөөний камер шүү. Чи ямар нэг сэтгэл хөдлөл хүний хумсалт зүйл оролцоо учраас энийг баримт гэж үздэг. Энэ хоёр ялгаа гарч чадахгүй. Тэгэнгүүт энийг одоо документ гэрэл зураг дээр сурвалжлагын гэрэл зураг дэлхийд дээр байгаа дайм тулаан дээр юу гэдэг бүхнээр авч байгаа гэрэл зурагч чад энэ хүнлээ авч байгаа сэтгэл хөдлөлөөр оруулж байгаа. Тэгвэл тэрийг сайн зураг энэ бол яг энэ нөхөр энэ камерыг өнцгөө олоод харсан бол яг тэр сэтгэж байгаа хүн шиг бас зураг авч гаж болж л байгаа. Энийг одоо шинжлэх ухааны талаас нь арай одоо тааны шинжлэх ухаанаас хол болохоор ч юм уу яахгүй юм магадгүй. Яг энэ талаас нь тайлбарлал ямар тайлбар байж болох вэ? Асуулт нь шүү дээ. Камерын ад хүн байгаа байхгүйгээр хоёр ялгаатай байна. Гэхдээ энэ чинь хэн авч байрлуулснараа үндсэн тодорхойлогдсон шүү дээ. Гэрэл зургийг юу гэж одоо шинэ үздэг вэхээр гэрэл зургийг анх одоо шинэ Америкийн судлаач гэрэл зураг авахтаа хүн хэзээч муухай байсан ч гэсэн ямар муухай гоё юм бэ гэж бодож авдаг гэж. Ямар нэг төсөв авахтаа. Тэгвэл тэр хүн заавал би одоо таядаг эндээс нэг авахгүй надад таалагдахгүй би өөрийнхөө мэдрэмжээр өөрийнхөө мэдрэмж чинь ямар нэг юм оролцуулаад арай өөр үзэхөөс ингэ авчиж байгаа байхгүй. Тэгвэл энэ баримт болж чадахгүй тухай асуудал маргаа явуулдаг. Энэ нэг баримт гэдэг чинь өөрөө шинжлэх ухааны нотлох шүү дээ.
Тэгвэл нотлогооноор одоо сэтгэл хөдлөл орсон байх хэрэгтэй гэдэг юм уу гэдэг асуудал юм да. Yes, like quite a big and wider and very interesting question, I guess. So let's imagine that there is a camera is making a video. So there is a camera recording us, and also there is a camera over there also is recording us, and these are like a purely documentary processes, because there are no any emotions and feelings involved. Like there is no human behind it, and they will take everything as it is going right now. But when there is some human behind the camera, it's very hard to say like which is right or wrong. And so my question is how science can explain. Асуулт нь болохоор одоо чи баг амтлаа шалгах юм. Тий. Асууж байгаа гэж байна. Одоо хүнээр одоо шин би одоо камер ингэж хаад дурсуулахад хоёулаа адилхан дурсгүй шүү. Энийг энэ хүн авсан нэг энэ техник асууя байна. Ялыг шин шинжлэх ухаанд баримт гэж үзэх. Хоёулыг нь авч үзэх юм бол So I understand. So for example, so that camera and my camera, they both can create some images, but one is like unemotional, and the other one I'm standing behind my camera. So in science, what is document and what is not? So which one you will choose as an evidence, as a document? Энэ антропологтой холбоотой юу вэ? Тэгээд яг баримтыг талаас жишээ биологч юм уу одоо физиктэй болоод I guess I would ask evidence for what? The юуны баримт гэж үзэх юм. Юуны ч үзүүлж шүү. Ер нь зүгээр яг юм шиг юм. Энэ болохоор яг гэрэл зурагчид одоо Монголд байгаа гэрэл зурагчтай аюул тулгардаг асуудал. Ер нь бол өөрөөр талбай дээр байгаа нэг юм бүжигсэн юм дээр хүмүүс нь сэтгэл хөдлөлөө оруулаад авчаад тэрийгээр баримт хийж үздэг байхгүй. 90 оны цуглаа чагсаа маргааш шин гэрэл зургийг юм. Тэгвэл тэр хүн өөрийнхөө өнцгөөс өөрийнхөө эмоцоо баган зураг авчаад тэрийгээр баримт хийж байгаа. Одоо ер нь бол шинжлэх ухааны талаас баримт хийж үзэх юм бол хүний сэтгэл хөдлөл ямар нэгэн тийм мэдрэмж ороогүй зүйлийг баримт хийж үзэх юм шиг тэр хүмүүс яриад байгаа байхгүй. Сэтгэл хөдлөхгүйгээр байж байж өөрөөр нь болохоор сэтгэл хөдлөлтөй байсан ч гэсэн байх. Дайлын шинжлэх ухаанд баримт гэж авдаг юм. So photographers in Mongolia face to this issue quite often. So for example, there are some events happening on the main square, and each one of us will make a picture, but without emotions and feelings involved. And after that, we want to present it as a fact, as an evidence. But sometimes it's very hard to say whether if it is or not. So what do you say about this? I think it's a difficult question. I guess the first step is to even find out how the photo was taken, by whom, under what circumstances, and it's not always an easy thing to find out. And I guess the point of perhaps anthropological research is we see photos, we see news articles, we see objects all the time, but usually we don't take it as it is. We try to meet the people who took the photos or who wrote the article to speak with them, and also people who took other photos who wrote other articles. And we understand by, I guess, engaging with the people who did the work to try to get to what was actually happening. But I guess, to me personally, not as a researcher or anything, every photo, I guess, like, says something on its own. When the photo is captured, it takes on a life of its own almost. That the story behind it matters, but
sometimes it's also a bit separate from the story that is told from the photo. And each thing has its, I guess for me, each thing has its own purposes of what it can be used to do or what one can choose to do with the information. Тэр одоо тодорхой аливаа зураг дээр хийн авсан, явах гэж авсан, ямар цаг үед авсан гэдэг нь маш чухал. Жишээ нь одоо ингэ нэг ингэ зураг байлаа гэхэд эсвэл одоо ямар нэгэн тийм нийтлэл байлаа гэхэд тэр зургийг одоо авсан тэр нийтлийг одоо бичсэн үнтэй уулзаад за бас нэг өөр бас нэг зураг нийтлэг бичсэн бас уулзаад тэг яг ард нь яг юу болсон гэдгийг мэдчихэж тэгжиж юм мэдээлэлийг харьцуулж тэгжиж бас нэг өөрийн бас нэг үйлчлэж юм уу юм төрөл аягүй зүгээр шууд яг юу юм гэдэг үнэхээр бас ингээд аягүй барьцгүй тэгээд ер нь бол энэ зургийг ямар зорилготой авсан гэдэг нь одоо хамгийн чухал асуулт юм болов уу гэж бодож байна. Таны хариулт таалагдав. Таны асуултын хариулт танд таалагдав. Яг тийм хүмүүсийн үгтэй асуулт л би арай өөр үзгээс харахгүй гэж байна. Тэгээд гэр зураг одоо шиг энэ бол баримт гэдэг зүйлийг шинээр физик дээр тийм баримт хатаа гэдэг нь яг яаж авчих юм бэ гэдгийг тодорхой болгох юм байна. Одоо энэ ихэд энэ хайрт нь олохгүй юм шиг байна. Энэ зүгээр би болохоор дүрслэхээр багш тайлбар МУИС ШУС Биологийн МУИС юм шиг. Надад нэг юм анзаарч байгаа. Нөө өдөөгүй багтна сургууль сурчлахаар физикийн нэг хөштэй байна. Өдөр явуулсан чинь ихэнх нь нийгмийн талын юмс. Тэгээд одоо шинэ физикч юм уу байгаль орны төлөө яваад өдөрөө дизайнер тэгээд IT инженер болно. Наа юу нэр хэвчээ. Тэгвэл шинжлэх ухаан ч юм уу яг одоо шинж монголчууд дэлхийн угаас инженерчл шинж ухаан дээр тохиолдож юм маань энэ хүмүүс уулзаа ярив. Инженер технологи өөр баг ойлгож үзээ. Сайхан сонсож ирсэн физик энэ их мөр хатгаад файл нэгтэй. Тэгвэл бид өөр энийг хэрэгцэл байдаг тааны бидний тулгуурлаад та нарын мэргэжлийн манай улсын хөтөлбөрийн юм тийм шинжлэх ухаанч дэвтэр юм тулгуурдаг хүмүүс бий болгоход хамтарч ажиллаж байгаа ямар тийм санаа авах. Тэгэхээр шинжлэх ухаан шиг физик физик гэдэг чинь одоо илүү ашиг 10 жил байдаг нэг лаборатори байдаг шээ. Физик янз бүр гэдэг нэг янз бүр юм болоод тэр хөдөө сургуулиуд гэсэн юм уу байх. Тэгэхээр тэрийг бид нар урлагийн үзэсгэлэн гаргаад тэр одоо бидний үзэсгэлэн хөдөө ялангуяа хөдөө оногдох тийм авч таргуудтай танаа шинжлэх ухааны туршлагууд одоо биологийн туршлага, физикийн туршлагуудыг гараад тавихад зүгээр урлаг болох. Энэ үгээр юм ирээдүгөө бид нар бас бид одоо шинжлэх ухааны талбар явуулсан хамаагүй бүрдүүлтэй байна. Тэгээ сайн инженерүүд хэлбэл тэгээ сайн технологи эзэлж чадвал уус орн орчин юм байна. Тэгээ Jenny Tanг гэдэг нэг бүтээлч шүү. Тэр жишээ ухрыг нэг болон хаваад нэг шил хийгээд тавиад тэр ерөөсөө тэр чигээр урлаг баг. Амар тав болчихж байгаа. Энэ болохоор биологийн гэдэг бидний дотор төлөгийг нэг юм шилэн орон төрөөс тэрийг зүгээр арай жоохон сонин үзэс гаргаж тавиал урлаг болчихж байгаа. Тэгэхээр бид нэг тийм байдлаар хандлаа арай ч Монголын шинэ хүмүүсийг бэлтгэхэд нэгдүүл бол яг зүгээр юм уу гэж бодож байна. Энэ дээр бас нэг гэрдэн учраас бослоо. Basically, Alexei's main idea was that what if we will collaborate on some certain projects. So I represent more like our art side, so because I teach at art university, and you guys more from the science field, and so the education, especially in high schools and in countryside, is very bad, and there are no facilities
you. That's the idea. Actually, I think we came to this offering because the main idea was of this public talk and this exhibition is to bring connection between artists and science. So I think it's very nice that Alton mentioned this. Зөв маань бас нэг залгуур урлаг шинжилгээ ухааны холбох зорилго байсан болохоор тэгэхээр иймэрхүү дүгнэлтийн нэр хүлж байгаа бас ингээд айгүй сайхан байна. Hopefully this will have some continuation. So I feel that we are getting far in the time. Yeah, it's already 2.5 hours. I want to thank everybody for participating and for coming. It was just our test. Public talk, so sorry for some mess in organization and language translation. And thank you, Manal, for supporting. Өнөөдөр ингээд цагаасаа жоохон хэтэрчих шуурлаа баг 2 цаг хагас ингээд ярилцсан байна. Тэгээд та бүхэн хүрцэн ирж анхаарлаа сонсож санал бодлого хуваалцсан гэдэг маш их баярлалаа. Энэ болохоор ингээд анхны маань зохион байгуулсан хэлцүүр учраас бас нэг зохион байгуулалтын алдаа, эсвэл орчуулгын алдаа байсан уучлаарай. I personally still have some questions in my mind, but I think it will take us another 2 hours to discuss them. So thank you for sharing your ideas. I think we can sum them up and maybe came with another public talk. This exhibition will last for 2 weeks, and we have some time to 2 weeks. Yes, oh, sorry, it was a secret. Yes, we decided to prolong. Actually, initially this exhibition had to last 1 week, but the Edelweiss administration they asked us to prolong for 1 week for more people to see it. So I think it's a good chance to have another maybe talk to organize it more properly. Yeah, thank you again. Thank you. Үзэгдэл маань ерөнхийдөө 2 км турш өргөжлөх байгаа. Анхандаа бид 1 км тохирч байсан ч одоо манай зэрэгцүүлгийн захиргааныхан ингээд дахиад 7 км сонгож зөвшөөрсөн байгаа. Тэгээд магадгүй бас ингээд надад одоо ингээд хувьд маань бас ингээд асуух маш олон асуудал байгаа ч одоо ярилцаа суух бол дахиад хэзээ ч тусахгүй байна. Тийм учраас бүгдээ ярилцаа шаардлагатай гэж үзвэл дахиад ийм хэлцүүл өргөсөн ч яах вэ гэж. Yeah, thank you. Let's be in touch. Thank you. Ер нь бол нэг манай улсын салбарт иймэрхүү хэлцүүдэд аюул хийдэг. Тэгэхээр нэг урлаг дотоо яваад байдаг байхгүй. Одоо жишээ урлагийн хэрэг гэрэл зурчихсан гэрэл зурчихсан дээс суугаад гэрэл зурхад хайл яриад. Энэ бол аюул өгөөчтэй сонирхолтой юм байна. Тэгэхээр дараагийн үзэсгэлэн дээр иймэрхүү маягаар хамтдаа ажилланаа. Тэгээд үзээд сонио өөр үзгээр яриад манай урлаг тэр шинжлэх ухааны гой өгөөчтэй байх юм байна.